Орон төргийн үзэгчтэй та бүхэн сар шинийн бэлтгэлээ хангаа завгүй байна уу? Улиран одож байгаа шороо нохой жилийнхэн 7 хоног тоймчин хөтөлбөрийн сүүлчийн дугаарыг та бүхэнд үзүүлэхэд бэлэн болоод байна. За ингээ хөтөлбөрийнхөө эхэнд уламжил ясаар товч агуулга танилцуулъя. Монгол улс байнгын ажиллагаатай парламенттай болсноос хойш анхудаага гишүүдийн олонхын саналаар инквалдыг улсын хурлын даргын өөрөлт ажиллаас нь чөлөөллөө. Монгол улсын их хурлын шин даргаар гомчовын зандан шатрыг томиллоо. Арын бүртлэг бууруулахад 170 тэрбум төгрөг 100 гаруй сая доллар зарцуулж чадахад үр дүн хаана вэ гэдгийг төрийн тэргуун асууж асуудлаа цогцлоор шийдэхийг үүрэг болголоо. За энэ үйл хүүхдээр хурдан морь унуулж уралдуулахгүй. Засгийн газрын гишүүдийг энэ 7 хоног томилж шийдлээ. Энэ 7 хоногт гомчовын зандан шатар их хурлын даргын тамга тэмдгийн хартаа авч их хурлын чуулганыг өдөртөө явуулахыг та бид 7 хоногийн баасан гарагийн үдээс хойш хуралдаанаас харсан. Улс төрийн хүрээнд үйл явдлын хурдастай өрнөж шийдлээ олсон тухай томилоо өргөхөөс өмнө эхлээд өнгөрсөн 2 сарын хугацаанд хууль тогтоох дээд байгууллагын үйл ажиллагаа хэрхэн гацаж бас ямар нөхцөл байдал үүссэний улмаас ийм үр дүнд хүрсэн талаар тайлбар хийе. Улсын хурлын тухай хууль болон улсын хурлын дэгийн тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж Монгол улсын ерөнхийлөгчийн өргөн мэдүүлсэн нэмэлт өөрчлөлтөөр хэрвээ их хурлын гишүүдийн олонх нь их хурлын даргаыг ажлаас нь чөлөөлөх хүсэлт гаргавал асуудлыг хилцэн шийдвэрлэнэ гэсэн хууль эрх зүйн орчин бүрдсэн. Хуулийн нэмэлт өөрчлөлт 1-р сарын 25-наас хүчин төгөлдөр үйлчилж эхэлсэн. Анхнаасаа энэ хуулийн нэмэлт өөрчлөлтийг нэг хүн зориулсан зүйл заалт гэж тодорхойлох хүнч олон байсан. Ингэж хардах нь бас аргагүй. Өөрөөр хэлбэл Монгол улс байнгын ажиллагаатай хууль тогтоох дээд байгууллагатай болсноос хойш 29 жилийн хугацаанд анхудаага л хугацаанаас өмнө их хурлын дарга чөлөөлж байгаа юм. Энэ бол үнэхээр энэ 7 хоногт тусан онцлог үйл явдлын нэг байлаа. Их хурлын дарга синхволтыг чөлөөлөх дотоодлын төслийг нэр бүхий их хурлын гишүүд өнгөрсөн 7 хоногийн сүүлээр өргөн барьж энэ үйл явдалтай зэрэгцээ зөвхөн инкволт гэдэг хүнийг ажиллаа өгөх гэсэн ганцхан шаардлага тавьж Сүгатрын талбай дээр хэсэг хүмүүс өлсөглөн зарлаж тэмцлийн хурц хэлбэрч шилжсэн. Инкволтыг үүрэгт ажиллаас нь чөлөөлөх асуудлыг яаралтай гормоор хилцэж энэ 7 хоногийн мэмээр гарагт шийдсэн. Их хурлын шин даргаыг томилтол хийн энэ албан тушаал дээр очих вэ гэдэг асуудал төрийн ордонд хүчтэй харигдаж нийтийн дунд олонд хамаг явсан. Гэхдээ эцсийн мөчөд хүзөр дэлгэгдэж хөрсөхийн тэргүүлсэн засгийн газрын хэрэглэх газрынхан даргаар ажиллаж байсан зандан шатрыг их хурлын даргад нэр дэвшүүлж үндсэндээ энэ асуудал саад төвгүйхэн ногоон гэрлээр 2 хоногийн дотор шийдэгцээ. Томилгооны асуудлыг их хурлын чуулган дээр хилцэж авах үеэр та өөрийнхоороо ажиллах уу эсвэл хүний үгээр ажиллах уу гэдэг асуудлыг ч хөндөж байсан бол үг хэлсэн асуулт тавьсан гишүүдийн ихэнх нь өнөөдрийн нийгэмд ус агаар шиг хэрэгтэй байгаа шударгасыг хангах улмаар талцал таарамжгүй байдлыг төгсгөл болгож ЭВИ-ийг хичээн ажиллаж энэ улсыг хөгжөхөд их хурл нь үүргээ сайн биелүүлж ажиллахыг захиж байлаа. Ингээ гишүүдийн олонхын санал авснаар Монгол улсын их хурл бас их хурлын 75 гишүүн зандан шатар гэдэг шин даргатай боллоо. 23-ны өдөр ирүүлсэн. Улсын хурлын чуулганы хуралдаанд 65 гишүүн оролцож 43 нь буюу 66.2% нь улсын хурлын даргаыг чөлөөлөхийг дэмжиж тогтоол баталсан юм. Үүнээс өмнө улсын хурлын 39 гишүүн улсын хурлын дарга инхволтыг чөлөөлөх тогтоолын төслийг өргөн бариад байсан юм а. 60 тэрбумын асуудлаас гадна улсын хурлын даргаыг чөлөөлөх хэд хэдэн үндслэл шалтгаан бий гэж зарим гишүүн хэлж байсан юм. 5 толгой гэж ярихын, оюу толгой гэж ярихын, эрдэнэт гэж ярихын одоо бүх юмны ард таа байгаад ахын одоо таныг байнлагаад одоо танаа намайг хэлээд шүү дээ. Яаж энэ танаа 65 таныг яагаад ингэж үгэнч вэ? Хамтлагын орд газрын эзэмшлийн талаарх сайхан бэлэг ерөнхий сайдын боловсруулж байсан үеийн тэр төслийн талаар бол их шүүмжлэлтэй хандаж ярьж байгаа. Энэ төслийг улсын их хурл танилцуулахгүй шууд хэрэгжүүлж ажил болгох байх явдлыг бол таслан зогсоосон хүн бол бий байгаамаа. Оюу толгойн орд газрын талаар бол би 2007 онд Монголд хамгийн ашигтай ийм гэрээг боловсруулж хөрөнгө оруулагч талтай тохирож улсын их хурл өргөн барьж байсан. Харамсалтай нь тухайн үеийн улсын их хурл тэр асуудлыг хилцэхгүй хойшлуулж байсаар байгаад ингээд энэ асуудал бол тодорхой ажил болж чадаагүй маа. Эрдэнэтийн 49-тэй холбоотой асуудлаар сүүлийн үед яригадаад байгаа энэ Сингапурд арилжаалж худаглагдаж байгаа энэ бол шууд хэлэхэд бол гүтгэлэг, гүжирдлэг хэр хэрээсээ хэтэрч байгаагийн илэрхийллээ гэдгийг би хэлэх байна. Энэ танхимд улсын ерөнхий прокурор 60 тэрбумын хэрэг бол эрүүгийн хэрэг биш. Энэ зүгээр яриа байсан гэдэг үг хэлж байсан. Би энэ үгийг эхэнд нь хэлье гэж бодож байна. Тэгээ энийг хууль хяналтын байгууллага нэг бус удаа шалгасан. Тодорхой шийдвэрүүд нь гарсан. Одоо ч бас энийг үргэлжлүүлж одоо шалгаж байгаа.
Би энэ шалгалтыг харин үнэн зөвөөр нь олон нийтэд ил тодоор нь шалгаад энэ асуудлыг нэг эцэс болгох ёстой гэж боддгийн. Ямар нэгэн тийм хөрөнгө мөнгө санхүүгийн асуудал байхгүйгээр 76 хүнийг Монгол Ардын нам дэвшүүлсэн юм шүү. Хэн нэгнээс хураамж төлбөр тооцоо ийм хийгдсэн зүйл бол байхгүй. Олон нийтийн энэ хяналтыг бүх төвшөнд тогтоох юмсан. Баялагын тэгш хуваарлтыг хийх юмсан. Хууль шүүхийн байгууллагууд зөвхөн хуульд захирагдаж ажилдаг болох юмсан. Ийм одоо сэтгэл үнэмшилтэйгээр асуудал тандж байгаа. Дараагийн хүмүүстэй хариуцлагаас асуудал дээр ардчилсан нам тууштай одоо тэмцэл явуулах болно гэдгээ одоо илэрхийлмээр байна. Улсын хурлын дарга үүрэгт ажилласаа чөлөөлөгдсөний дараа хэлсэн үгэндээ өнгөрсөн сонгуулийнхаа эрх мэдлийг булаацалдаж талцах биш, харин эх сонгуулийнхаа амжилтыг бодох хэрэгтэй. Цаашдаа үнэмлэхүй ялалтанд хүргэсэн сонгогчдоо амласан мөрийн хөтөлбөрөө биелүүлэхийн тулд эвсэж ажиллах шаардлагатай хүндсэн юм. Гагцхүү энэ удаа би асуудлыг хуулийн дагуу шийдэх ёстой гэдэг зарчмын байр суурийг барьсан юм аа. Өргөдлөө өөрөө өгч хүртэл ямар нэгэн хүндэтгэн үзэх шалтгаантай л байх ёстой. Тэм учраас тийм шалтгаан байгаагүй учраас надад өргөдлөх бас боломж байгаагүй. Миний удирдах байсан улсын их хурлын үйл ажиллагааг сүүлийн 2 сарын эс тооцох юм бол би сайн ажиллаж байсан гэж бардам хэлнэ. Иргэдийн амьдрал сансандаа хүрч чадахгүй, амьдрал нь хүрэлцээтэй биш, амьдрах нөхцөл нь амаргүй байгаа учраас тэдний ярьж байгаа, шүүмжилж байгаа энэ асуудлуудыг би бас зөв зүйтэйгээр ойлгож байгаа. Харин би өнөөдөр энэ жагсаал цуглааныг зохион байгуулсан зарим нэг залуу улс төрчдтэй хандаж 1-2 зүйлийг хэлхэн зүв бахаа гэж бодож байна. 20 гаруй жилийн хугацаанд болсон бүх буруу, бүх муу муухайг нэг хүнд дохож, нэг хүн дээр хаяглаж болдгийм байна гэдгийг та бүхэн үзүүлсэн. Энэ үйл явдал өнөөдөр би улсын хурлын даргын албан тушаалаас чөлөөлөгдсөн энэ цаг мөчөөс эхлээд намайг харлуулж борлуулах гэж та бүгдийн ярьж байсан шударгаас тогтно нийгмийн олон хүлээгдэж байгаа асуудлуудыг шийднэ. Бидэнд гэрэл гэргээтэй ирээдүй бий болно. Улс орны хөгжилд эрс өөрчлөлт гарна. Амьдрал сайжирна. Уулуурхайн салбарын өгөөж нэмэгдэн гэх мэт энэ бүх зүйлүүд иргэд олон түмэн та бүхнээс хүсэх, хүлээх, та бүхний даалгавар болж үлдэж байгаа гэдгийг сайн анхаарах хэрэгтэй шүү. Хэн нэгнийг алдаршуулж, ард түмний хайртай хүү болгох, хэн нэгнийг өнөөдрийн нийгэмд бий болоод байгаа энэ хүндрэл бэрхшээлтэй асуудлуудыг бүгдийг шийдэж байна гэдэг ийм дүр зураг үзүүлэхэд намайг харлуулах, намайг муучлах ийм шаардлага байсан байж магадгүй. Над руу хар будаг их цацсан. Би тэр их цацагдсан хар будгийг цагийн эрхэнд нар салхины аясаар хагдан уннаа гэдэгт эргэлзэхгүй байгаа. Үнэн, зөв, бодол санаа миний төр зүтгэсэн энэ ажил амьдралын байдал хийсэн бүтээсэн алдаа оноо бий яваа. Гэхдээ хийсэн бүтээсэн энэ бүх зүйлийг ард түмэн үнэн зөвөөр нь ойлгох ийм цаг үе удахгүй ирнэ. Энэ бүх гүжирдлэг, гүтгэлэг энэ бүх зүйлийг би даваад гарч чаднаа. Надад эцэг эхээс олгосон хүмүүжил бий. Энэ төр зүтгэснээс сурсан төвчээр хатуужил бас байгаа. Харин эхнэр хүүхдүүдэд маань зориулж жагсаал цуглаан, шаардах хуудас өгч Монголын улс төрийн амьдралын сүүлийн 30 жилд байгаагүй ийм үйл явдал гаргасанд би харамсаж байгаа.
Би ямар хүмүүстэй энэ танхимд хамт сууж байв дээ гэж бодогдох үе ч бас надад байдаг. Би тэдний өмнөөс гэр бүлээсээ, үр хүүхдүүдээсээ заримдаа уучлалт гуйх юмсан гэж бодогдож байсан ийм цаг үеч бас байсан шүү. Парламентын энэ довтолцоогоо улам бүр боловсронгуй болгосон, батжуулсан ийм үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө үлдсэн хугацаанд амжиж хийгээсэй гэж би хүсэж байгаа. Ийхүү 2016 оны улсын их хурлын сонгуульд намаа удирдан оролцож, үр дүнд нь 65 суудалтай эрх баригч болгож 2 жил гарын хугацаанд ажилласны дараа тэрээр улсын их хурлын даргын ажлаасаа чөлөөлөгдлөө. Харин түүний орыг хэн залгах вэ гэдэгт олон нийт анхаарлаа хандуулж, тоймчид олон хувилбар дэвшүүлж байсан. Тэгвэл Монгол улсын сайд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Зандар Шатар намынхаа дарга удирдах зөвлөл, бүлэг гээд бүх төвшин дэмжлэг авч улсын их хурлын чуулганы хуралдаанд оролцсон гишүүдийн 95.2% саналаар улсын их хурлын даргын хариуцлагатай ажлыг авлаа. Парламентын үлдэж байгаа жил гарын хугацаанд гишүүд түүнд олон үүрэг даалгавар өгч байна. Тухайлбал улсын их хурлын нэр хүндийг дээшлүүлэх, үндсэн хуулийн өөрчлөлтийг хийх, гишүүдийн эв нэгдлийг хангахад бүхий л нөөц боломжоо дайчилж ажиллах ёстой болж байна. Парламентын ажил 2 сар гарын хугацаанд гацаж, үүнийг дагаад иргэдийн амьдралд хэрэгтэй олон хуулийн төсөл хойш татагдаад байсан юм. Хамгийн сайн шилдэг боловсон хүчнүүдээ бид нар өнөөдөр олон мянгаар нь гадаадад алдж байна. Гадаад руу гарч байна. Тэгээ энэтэй холбоотойгоор аж үйлдвэрчдийнхээ бодлогыг яаж дэмжих вэ? Төр хувийн хөгжлийн түншлэлийн зөвлөлт хорог байгуулсан. Аливаа шийдвэр гаргахдаа хувийн хөгжлийнхаа үндэсний үйлдвэрлэгчнэрийнхээ санал бодлыг сонсдог, хилцүүлдэг, гинтийн сюрприз бэлэг барьдаггүй, урьдчилан таамаглаж төлөвлөж болох үз хууль эрх зүйн орчин хууль бүтээх ажлыг зохион байгуулдаг ийм зарчим тохирсон. Монгол Улсын засгийн газраас аж үйлдвэрийн үндэсний зөвлөлийг байгуулсан. Аж үйлдвэрлэлээ дэмжих хүрээнд энэ санхүү татварын бодлого, хөрөнгө оруулалтын бодлого, зээл санхүүгийн бодлого гээд багц асуудлууд энэ татвар журам хүн зурдлыг арилгах гээд энэ төлөвлөгөөнд маш дэлгэрэнгүй зүйлүүдийг мэргэжлийн холбоотойгоо саналаар тусгасан. Сүүлийн үеийн таны хийж байгаа засгийн газарт байхдаа субordinate хийсэн үйлдэлүүд чинь заримдаа бүр нийгэмжлэх ардчлал руу давхих хэлбэрүүд давхиж орсон шүү дээ. Энэ сүүлийн үед энэ баялагийг ард түмэндээ өгнө гэдэг ийм үг үрээ их явж байгаа. Тэгвэл ямар ч эрх зүйн орчин байхгүй, ямар ч зохицуулт байхгүй, зүгээр нэгийг хурааж аваад нөгөөд нь өчгөд бүгдээрээ баяжчих гэдэг энэ демагогиг эрх зүйн хувьд яаж багталгаажуулах юм бэ? Ашиг нутмлын тухай хуулиар стратегийн орд газрыг тодорхойлсон. Энийг төрийн өмчийн хөнгөөр хайгуул хийгдсэн ордуудыг төр стратегийн орд эзэмшнэгээ заасан. Стратегийн ордуудын 10% ард түмэндээ өмчлүүлнэгээ заасан. Монголд хууль хэрэгжидэггүй байдал уул уурхайн салбарт нэг ялангуяа хавтгаарсан учраас л энэ авилгал хийх хуулчин цэцгэлээд байгаа. Энэ ард түмэнд биш цөөхөн хүмүүст хүртээд байгаа нь нууц бишээ. Ийм учраас энийг зэгцлэх нь бол улсын их хурлын төрийн эрх байх дээд байгууллагын гол зорилго байх ёстой. Чаабад яаж хандах вэ? Их хурлаар энэ асуудлыг хилцэх юм уу? Эсвэл ингээд үндэсний аюулгүй зөвлөлтөөр шийдэд энэ Оросын хүсэлтээр нөгөө нэг энэ ондоо багтаад гишүүн мишүүн болоод хил хязгааргүй болоод улс орноо өнөөдөр юу гэдгийг нэг ийм чадамжгүй болгох юм уу? Шанхай хамт ажиллагааны байгууллагын хувьч гэсэн тэр Монгол улсын их хурл гадаад бодлогын үндсийг тодорхойлох учиртай улсын их хурлаар л хязж шийдвэрлэнэ. Ийм учраас энэ нэг гишүүн хувь хүний санал бодлох юм бол энийг сайн судлах ёстой. Улс төрчид маань бол төрд өөрсдөө зөв явдалтай байх ёстой, хуулийн хүрээнд ажиллах ёстой, эрх ашгаа зөв эренбэлдэг байх ёстой. Байглаас зайсан дотоод итгэл үнэмшлэрээ буруу зүйл хийхээс зайлсхийдэл байх ёстой. Тэгээ энэ зарчмыг бол та ер нь бол энэ улсын их хурлын 76 гишүүнд шаардлага тавьж энэ дагуу ажилуулдаг ийм загварыг бий болгосоо гэж бодож байна. Одоо улсын их хурлын дарга Зандар Шатар дээрээ нэг л даргатай болсон. Тэр бол хууль. Үүнийг байнга сахиараа хэмээн улсын их хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Лүндэ Жанцан түүнд захиж байсан юм. Тэрээр их хурлын даргын тамгаа гардаж авсны дараа 3 асуудалд онцгой анхаарч ажиллахаа илэрхийллээ. Энэ их итгэл найдварыг би өндөр үүрэг их хариуцлага гэж ойлгож ухамсарлаж хүлээж авч байна. Улс төрийн энэ экзектэй цаг үед Монголын улс төрд зэгцэрх хөдөлгөөн эхэлж байна гэж үзэж байна. Монголын ард түмний хүсэмжлэл, хүсэл зориг нь хуулийн засаглал, шударга ёсоор тогтсон эв нэгдэл, эв санааны нэгдэл юм а. Нийгмийн шударга ёсны хүсэмжлийн төвд төр өөрөө зэгцэрч
улсын их хурл сахилга дэг журмыг эрхэмлдэг байх шаардлага бидний өмнө тавигдж байна. Цаашид улсын их хурлын төлөөлөх, хууль тогтоох чиглэлээс гадна улсын их хурлын хяналт тавих чиглэлийг хуулиар тодорхой болгож илүү санаачлагтай ажиллах шаардлагатай байна гэж үзэж байна. Ийм учраас шийдэгдэхгүй байгаа томоохон хэрэгүүд нийгмийн шударга ус байдал, хуулийн хэрэгжилтийг хангах талаар улсын их хурлаас хяналт шалгалтын төр хороодыг байгуулах санаачлагыг дэмжиж хүчээ нэгтгэж ажиллана. Энэ ажлаас энэ улс төрийн зэгцэрх хөдөлгөөн эхэлнэ гэж үзэж байна. Төрийн бодлогын тодорхой, үйл ажиллагаа нээлттэй, шударга, иргэндээ хүрсэн байх ёстой. Иргэдийн амьдрал тулгамж буй асуудлуудыг шийдвэрлэхийн төлөө улсын их хурл дээр ажлын хэсэг байгуулж засгийн газартайгаа нэг тамтран ажиллах болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ бид Монголын ард түмний нийтлэг эрх шиг, Монгол улсын хөгжлийн эрх ашгийг хэсэг бүлгийн эрх ашигаас ямагт дээгүүр тавьж ажиллах ёстой. Талцал хуваагдлыг бас хийж бүтээхийг эрхэмлэх ёстой. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл нь төрийн тогтолцоог илүү тодорхой болгож, төрийн хариуцлага шударга ёсыг бэхжүүлэх, хууль биелүүлэх, хэрэгжүүлэх тогтолцоог сайжруулахад чиглэгдэнэ. Энэ удаа улсын хурлын даргыг хууль баталж байж чөлөөллөө. Их хурлын даргыг олонхын саналаар чөлөөлөх нь цаашдаа парламентийн дархлаас сулрах муу талтай гэж зарим гишүүн сануулж байсан юм. Тиймээс олонх цөөнх гэлтгүй энэ асуудалд анхаарч парламентийн дархлааг авч үлдэхийн төлөө анхаарсан бодлого шийдвэр гаргах хэрэгтэй гэсэн байр суурийг улсын хурал дахь Монгол Ардын нам, ардчилсан намын гишүүд аль аль нь илэрхийлж байлаа. Энэ 7 хоногийн бэм гарагийг ажлын үйлдвэрт шилжүүлсэн тул өнгөрч байгаа энэ 7 хоногт их хурл шин даргатай болохын зэрэгцээ бас хүлээгдэж байсан олон асуудлыг амралтын буюу бэм гарагт хэлсэн шийдлээ. Үндэ их хурл гацаанд ороход хүн ам цөөтэй эдийн засгийн хүчтэй биш манай улсын хувьд улс төрийн нөхцөл байдал нь нийгмийн амьдралд яаж нөлөөлдгийг та бид өнгөрсөн 2 сарын хугацаанд хангалттай ойлгож бас мэдэрч авсан. Өгөөдөл үүрэг гүйцэтгэгчтэй ямд асуудал шийдвэрлэх ямар ч боломж байгаагүй. Бүгд хүлээлтийн горимд шилцээ. Их хурл 75-уулаа шинэ онтоогоо залгасан. Тэгвэл улсын хурлын сонгуулийн 42 дугаар тойргийн нөхөн сонгуулийн 5 дахин сонгуул явуулахад гарах зардлын асуудлыг мөн эрх хаврын чуулганаар ямар асуудлыг хилцэх ажлын төлөвлөгөөг ч гэсэн хилцэж батлаа. Нөхөн сонгуул 6 дугаар сарын 30-нд Хинтээ аймагт санал хураалтанд явагдана. Үүнээс гадна сайд нарын томилгоо энэ 7 хоногийн хамгийн анхаарал татсан үйл явдлын нэг яалтчгүй байсан. 3 яамны сайдын асуудал хүлээгдэж байгаад сайн малчтын шагнал гардуулах хийх аян эхлэхээс өмнөх нь хөдөө аж ахуйн салбар улаан гэдэг шинэ сайттай болсон. Тэгвэл нэг баг болж ажиллаж чадаагүй гэдэг үндслээр боловсролын сайд цогцолмог харин жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан гэсэн асуудлаар шалгагдаж байгаа. Зам тээврийн хөгжлийн сайд Содотор ёс зүйн хариуцлага хүлээж ажиллаа өглөө. Их хурл орон гарсан засгийн газрын хэрэглэх газрын дарга мөн дээр дурдсан 2 салбарын сайдын томилгоог хэлсэн шийдвэрснээр Монгол улсын түүхэнд анх удаа гэсэн олон тодтголтой 2018 оны их хурлын намрын чуулган хаалтаа хийлээ. Улсын хурлын дарга ажил авсны маргааш засгийн газрын 3 сайдыг томилох асуудлыг чуулганаар хэлэлцсэн. Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх чуулганы хуралдаанд хэлсэн үгэндээ оюун эрдэнэ Баатар Илэг инх хамгаалнаар засгийн газрын танхимын зарчмаар ажиллах чадвартай гэж үзсэн учраас ийхүү сайдад нэр дэвшүүлсэн гэлээ. Чуулганы эхэнд Монгол улсын сайд засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргад нэр дэвшигчийн асуудлыг хэлэлцсэн. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргын ажил амаргүй. Улсын хурал засгийн газрыг холбох гол гүүр нь олно. Бас яамд хоорондын асуудлыг зохицуулна гэд айлаар бол ээж эхнэр хүний үүргийг гүйцэтгэнэ гэдгийг гишүүд хэлж байлаа. Төрийн бодлого маань тодорхой байж чадж байгаа, тодорхой тогтвортой байж чадахгүй үгийг олон жил ярьсан. За энэ байдлыг засах гэдэг одоо өнгөрсөн их хурлын үед 2015 онд санаачлаад улсын их хурлын одоо нэр бүхий гишүүд улсын их хурлд 3 намын бүлгийн дарга ахлаад Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 одоо Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын бичиг баримтыг баталсан. Энэ бол үндсэндээ Монгол улсын төрийн хар хайр зэгсний бодлого. За энэ төрийн бодлого хэрэгжүүлэх хууль. Энэ хуулийг хэрэгжүүлэх зорилгоор улсын их хурлаас тогтоол гаргасан байдаг. Харамсалтай нь одоо энэ тогтоол маань засгийн газар дээр очиж хэрэгжихгүй үндсэндээ бас 2-3 жил боллоо. Энийг одоо хэрэгжүүлэх тал дээр та бас хэрхэн яаж анхаарч ажиллахаар бодож төлөвлөж байна вэ? Дараагийн 25 жилийн төсөөллийг гаргахын төлөө ажиллах болно. Ингийн тулд
өнгөрсөн хугацаанд ажилласан бүх одоо хэрэглэхийн дараагаар ажиллаж байсан хүмүүстэй бас урьж уулзалт хийн гэж бас бодож байгаа. Их хурлын гишүүдтэйгээ бас илүү тийм бүтээлч ажиллах ийм одоо орчныг бас бүрдүүлэхийн төлөө бас ажиллана гэж бодож байгаа. Тэгэхээр Эрдэнэтийн 49%-аас ахуулаад нөгөө бондын зээлийн хөгжлийн банкны гэдэг энэ олон нөгөө нэг яриад байдаг том хэрэгүүдээс ахуулаад энэ бүхний яг гардан зохион байгуулах ажил бол засгийн газрын хэрэглэх газрын даргын нуруунд дээр ирнэ. Ерөнхий сайд бол тэр бүхэн рүү бол ороод аж чадахгүй. Тэгэхээр одоо нөгөө нэг нийгмийн одоо шударга ёсны хүсэлт хүлээмд энэ биелэлтийг хангах ажил бол таны нуруун дээр таны гарт ирж байна гэж бас ойлгож болно. Тийм учраас энэ дээр бол одоо их сайн ажиллаарай. Монгол улсын сайд засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргаар Лувсан намсрын оюун эрдэнэийг чуулганы хуралдаанд оролцсон гишүүдийн 88.1% дэмжиж тэрээр ажилдаа ороод байна. Харин боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын сайдад улсын их хурлын гишүүн Яндам Хэрлэн Баатар Билгийг улсын их хурлын чуулганы хуралдаанд оролцсон гишүүдийн 91.5% дэмжиж баталлаа. Сүүлийн 2 жил гаруй хугацаанд энэ салбар энхүү 4 дахь сайдаа хүлээн авч байна. Төрийн ажил залгам чанартай байх ёстой, доктортой байх ёстой, төрийн албан агчдын ажил. Дээр нь төрийн албан агчд хариуцлагатай ажиллах ёстой, хуулийн хүрээнд ажиллах ёстой, үр дүнтэй ажиллах ёстой. Ийм л хэдэн зарчмыг ер нь бол би хувь хүнийхээ хувьд баримталж төрийн албанд ажиллаж байхдаа өдийг хүртэл баримталж ирсэн. Энэ зарчмаа барьж ажилланаа. Кембрижийн хөтөлбөрийг Монголд хэрэгжүүлэх ажлыг Монгол Улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан Баталд ерөнхий сайдын үед боловсролын сайд, Отхон байр сайд би бас ажлын хэсэгт нь ингээд ороод бид бол энэ хөтөлбөрийг Монголд маш сайн нутагшуулж чадсан юм а. Тэгээд одоо 3хан сургууль жилд 20 хүүхэд авдаг. Гэтэл жилд тэр сургуульд орох гэж мянгаараа хүүхдүүд өрсөлддөг. Тэр Кембрижийн хөтөлбөртөө энэ 3 сургууль жилд 20 хүүхэд ордог биш. Ядахта 200 хүүхэд орох тэр санхүүгийн боломж юм дээр нь хангаж өгөх хэрэгтэй байна. Энэ парламент 4 дахь зам тээврийн хөгжлийн сайдаа 96.7% саналаар сонглоо. Гаргасан бодлого шийдвэр нь доктортой байх, агаарын тээврийг либералчлах, сахилах хариуцлагыг сайжруулах гэд олон үүрэг, даалгавар, бямс сүрэнгийн инх амгалан сайдад оногдож байна. Автоэрийн үндэсний төв гэж байгаа. Энэ автоэрийн үндэсний төв гэж авилгалын үүр болсон газар байгаа. Содбаатар сайд энэ дээр ажил хийж амжаагүй. Иннээс болоод маш их олон жолоочууд маш хохирч байгаа. Авилгын шинжтэй, хууль зөрчсөн, хүмүүсийг чирэгдүүлсэн ийм нөхцөл байдал байгаа бол шуурхай арга хэмжээ авна гэж би бас танд хэлмээр байна. Хаврын чуулганаар бас иргэн нисгийн тухай хууль, автоэрийн тухай хууль, төмөр замын тээврийн тухай хууль, далайн тээврийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл төрөөс иргэн нисгийн салбарт 2020 он хүртэл баримтлах бодлогын бичиг баримтын нэмэлт өөрчлөлт, авто замын салбарт төрөөс баримтлах бодлогын бичиг баримтыг шинээр боловсруулах зэрэг эрх зүйн орчныг сайжруулах ийм ажлууд хийгдэх юм байна лээ. Энэ ажил дээр нэлээд одоо ажлын хэсэг идэвхтэй ажиллаад бичиг баримтуудыг боловсруулад зарим одоо хууль нь бол яамдаас санал аваад явж байгаа юм байна лээ. Энэ ажлын хүрээнд бол эрх зүйн орчныг сайжруулах тал дээр нэлээд онцгой анхаарах шаардлага хэрэгцээ байгаа юм байна гэж ингэж харж байгаа. За иргэний агаарын тээврийн либералчлалын асуудлыг бол Монгол улсын аюулгүй байдал, гадаад бодлогын үндсэн чиг бодлогын хүрээнд бол авч үзэж өмнө явж исэн бодлогуудыг бас дэмжиж ингэж ажилланаа. Монгол улсын ерөнхий сайд танхимын 3 сайдаа томилуулж, гарц сэтгэл нийлсэн бага бүрдүүлж чадсан учраас одоо ард түмний итгэлийг алдахгүй төлөө цаг нартаа уралдан ажиллах үлдэж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөс эхлээд татварын багц, улс төрийн намын тухай, эх оронч худалдан авалтын тухай, ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл, үйлчилгээний тухай зэрэг иргэдийн амьдралд хэрэгцээтэй чухал хуулийн төслийг батлах ажил хүлээгдэж байна. Улсын их хурл энэхүү шин даргаа томилж засгийн газар 3 гишүүнээ хүлээн авснаар Улсын их хурлын намрын ээлжид чуулган өндөрлөлөө. Улсын их хурлын намрын чуулганы хуралдааныг хааж улсын их хурлын дарга Зандан Шатар үг хэллээ. Тэрээр улсын их хурлын чуулганы танхим популизмын талбар, хэрүүлийн танхим байх учиргүй ард олонний хүсэмжлэл, олон нийтийн санал бодолд нийцсэн, шинжлэх ухааны үндслэлд баримт нотлогоонд суурилсан парламентын мэтгэлцээн нь парламентэд ёс, парламентын соёлыг төлөвшүүлэхэд гарцаагүй чухлыг анхаарч ажиллах шаардлагатай гэдгийг хэллээ. Тиймээс дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулж олон улсын парламентын зарим дэвшилтэд зохион байгуулалт үйл ажиллагаа мэтгэлцээний зарчмыг улсын их хурлд нэвтрүүлэх нь зүйтэй гэж үзэж байгаа юм байна.
намрын чуулганы хугацаанд бие даасан 5, хуульд өөрчлөлт оруулах тухай 25, зээлийн болон бусад гэрээ хэлцээр сойрхон батлах тухай 13, хууль хүчингүй болсон тооцох тухай 3 хууль, нийт 46 хууль улсын их хурлын 41 тогтоол хэлсэн батлаа. Улс төрийн нөхцөл байдлаас шалтгаалсан гишүүдийн эрс бүрдээгүй улмаас 9 удаагийн чуулганы нэгдсэн уралдаанд тасалсан. Гэхдээ Монгол улсын 2019 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай зэрэг хуулийн хугацаатай улс орны эдийн засаг нийгмийн хөгжилд чухал ач холбогдолтой асуудлуудаа шийдэж чадлаа. Хүний хөгжил сангийн үлдэг төлөвийг төлж барагдуулснаар уг сонд 550 тэрбум төгрөгийн хоримтлал үүсэх боллоо. Ингэснээр энэ улсын их хурл засгийн газрын үед өөр биш өв үлдээдэг сайн жишг тогтож байна. Нийгэмд хүлээлт үүсгэсэн зайлшгүй шийдвэр зохих хөрөнгө оруулалтын болон бусад зардлыг төсөв санхүүгийн боломжтой уялдуулан шийдвэрлэх чиглэлийг улсын их хурлаас тууштай баримталж ажиллалаа. За тухайлбал 2019 оны төсөвт 123 сургууль цэцэрлэгийн зохицолбор 7, цэцэрлэгийн барилга 176-г барих хөрөнгийг төсөвт суулгаж 58 сургууль, 5 сургууль цэцэрлэгийн зохицолбор болон 134 цэцэрлэгийн барилгыг 2019 онд ашиглалтанд оруулахаар төлөвлөлөө. Завсарлагын үеэр улсын их хурлын хэн шалах бүрэн эрхийн хэрэгжилтийг хангах чиглэлээр улсын их хурлын даргын захирамжаар болон байнгын орооны тогтоолоор холбогдох ажлын хэсгүүдийг байгуулан ажиллуулах болно. Нийгэмд эргэлзээ төрүүлсэн шийдэгдэхгүй байгаа томоохон хэрэгүүдийг эцэслэж нийгмийн шудраг ус байдлыг халах хуулийн хэрэгжлийг хангах талаар улсын их хурлаас хянан шалгах төр хороодыг байгуулах асуудлыг шийдвэрлэх болно. Тэрээр ажил аваад 24 цагийн дотор 14 хууль тогтоомж хилэлцэн шийдвэрлсэн байна. Эрх аврын ээлжид чуулганаар улсын их хурл 29 хууль тогтоомжийн төсөл хэлэлцэнэ. Эдгээр хууль нь сонгуульд үнэмлэхгүй ялалт байгуулсан Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд чухал хөшүүргэн гэж харж болохоор байна. Одоо үнэмлэхгүй олонход эв нэгдлээ эрхэмлэж зөвхөн ажиллаа хийхэл шахуу цаг хугацаа үлдээд байна. Өнгөрч байгаа энэ 7 хоногийн бүхэлд нь ажиглах юм бол Монгол Улсын ерөнхийлөгчийн хурал засгийн газар хөдөлгөөнд орсон Монголын төр завгүй уралдсан өдрүүд хэлээ. Тухайлбал Монгол Улсын ерөнхийлөгч Батулга агаарын бүртгэлийн асуудлаар ерөнхий хяналтын сонсголд оролцож байр сууриа илэрхийлсэн. Тэрээр хэлсэн үгэндээ агаарын бохирдлыг бууруулах талаар олон жилийн турш тасралтгүй ярьж хамгүй зузаан цаас үйлдвэрлсэн ямар ч үр дүнд хүрсэнгүй. Ихээхэн хөрөнгө мөнгийг ч үргүү зарцуулжээ. Агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр сүүлийн 10 жилийн хугацаанд улсын сүвээс 170 тэрбум төгрөг. Харин гадаадын зээл тусламжаар 105 сая доллар зарцуулсан байх юм. Одоо танин мэдхүүн шинжтэй асуулт хариултаа зогсоо. Бид утаатай холбоотой мэдээллийг хэдэн жил ярьж өөр хоорондоо солилцов. Тоо нь хохирол нь ихтэйдл байдаг. Эрх мэдэлтэй хүмүүсийнх нь эрх мэдэл ихсэдл байдаг. Гадаадын хүмүүс ирчихсэн юм шиг утаа тэгсэн барилга тэгсэн мөнгө хүрэхгүй байна гэж би биендээ танин мэдхүүн юм яриад ажил хийж байгаа дүр эсэгт царайлахаа болоо. Шийдэж зөвхөт байх зүйл энэ дээр үнэндээ байхгүй. Сэтгэл зүрх хоёр байх юм бол шийдэгдэнэ. Мөнгөө гэж ярихаа ч гэсэн одоо бол Монгол улс шиг баян улс байхгүй гэдгийг та бүгдээрээ мэдэж байгаа. Газрын баялгаа хэдхэн гэр бүлд алдчихсан. Өөртөө захиран зарцуулах эрх байхгүй. 2010 онд Монгол орны хөгжлийн бодлогыг бүх өнцгөөс нь харсан хөдөө орон нутаг дэд бүтээц хотчлолтой оруулсан сайн хөтөлбөрийг улсын хурлаар баталсан. Энэ хөтөлбөрийг олон хүн эсэргүүцдэг. Одоо гэхдээ ажил хэрэг болохгүй бол аарын бохирдол шийдэгдэхгүй гэдг нь тодорхой байна шүү дээ гэдгийг баримт дэлгээ ярьж энэ сонсголоор улсын хурал засгийн газрын гишүүд нэг бодолтой нэг шийдэлтэй ярмаар байна. Шийдлэл гарах ёстой гэсэн байр сууриа хатуухан илэрхийлсэн. Түүний яриаг зарим нэгэн хүн өөрийнхөө бизнесийг тэлэх алсын хараатай бодлого гэж хардах нийгэм байхад үнэхээр хэд төвлөрлийг сааруулахгүйгээр Улаанбаатарын өнөөгийн хамгийн тулгамдсан асуудал шийдэгдэхгүй гэдэгтээ санал нийлэх нь олон байсан болов уу. Үнэхээр засны орц салхин шуурахгүй бол хотын утаа яаж өтгөрч хүмүүс нь өвчлөлтгийг энэ үйл хатуухан мэдрүүлээд хавртай золгох гэж байна. Ингээ агаарын бохирдлыг бууруулах ерөнхий хяналтын сонсгол бүх хүнд хамааралтай мэдээлэл гэдэг утгаар 7 хоног томчин хөтөлбөр энэ үйл явдлыг онцолж байна.
Агаарын бохирдлыг бууруулахад олон зуун тэрбум төгрөг зарцуулсан ч өнөөдөр үр дүн нь эсэргээрээ гарч жил бүр утаа улам өтгөрч байгааг Монгол Улсын ерөнхийлөгч хөндөж төрийн ордонд энэ асуудлаар үүрэг хүлээсэн байгууллагын удирдлага иргэд зөвлөлдлөө. Аудитын байгууллагч зарим албан тушаалтанд хариуцлага тооцох асуудлыг хүндсэн байна. Аудитын байгууллага зарим албан тушаалтанд хариуцлага тооцох асуудлыг хүндсэн. За тэд цэвэр агаар цангийн 2013-аас 2015 оны хооронд үйл ажиллагаа 2008-аас 2016 онд улсын төсвөөс гарсан 400 орчим тэрбум төгрөгт гүйцэтгэлийн аудит хийсэн байна. Цэвэр агаар цангийн хөрөнгөнөөс 5.1 тэрбум төгрөг завшиж, үнэтэй машин брендийн гутал хувцсаар өөрийгөө гойсон гэтгээд өнөөдөр сул чөлөөтэй явж байгаа асуудлыг ч энэ үеэр хүндсэн. Энэ мэтчлэн олон хүн агаарын бохирдлыг бууруулах нэрээр далимдуулан улсад хохирол учруулсан байж болзошгүй хэлж байна. Болзошгүй хохирлуудын асуудлыг бид нар хуулийн хэлтэн байгууллага шилжүүлсэн. За мөн энэ хохирлыг учруулахад одоо нөлөөсөн ч юм уу хариуцсан тийм ээ хариуцлага алдсан байж болзошгүй 30 гаруй албан тушаалтнуудын нэрсийг бол Монгол Улсын ерөнхий сайдад хүргүүлсэн. Агаарын бохирдол үндэсний аюулгүй байдалд нөлөөлөх хэмжээнд хүрсэн учраас Монгол Улсын ерөнхийлөгч хэдхэн хоногийн өмнө ерөнхий прокурор инх хамгаалалтанд хандаж агаарын бохирдлыг бууруулах нэрээр мөнгө завшигсан гэмт хэрэг зөрчлийн талаарх мэдээллийг шалгаж гин буруутай этгээдэд нь хариуцлага хүлээлгэх асуудлыг хүндсэн. Утааг шийдэж зөхөх зүйл байхгүй. Зөвхөн сэтгэл зүтгэлэл дутаж байгааг сануулсан юм. Алслагдсан аймаг, алслагдсан сумууд байгаа эмч, багш, нарийн мэргэжлийнхний цалин алслагдах тусам тарифын өндөр болгодог байя. Орон сууцыг хүүгүү одоо олгодог болгоё гэж зөндөл ярьсан. Шийдэл маш тодорхой. Нүүдлийг яаж зогсоох юм дахиад хэлий хөдөөгийн хөгжил малчтын орлого. Хотоо яхан дагуулгуудууд. Би 5 дээд сургуультай уулзсан. 5 дээд сургуулийн 3 улсын дээд сургуулиуд 2 нь хувийн бүгдээрээ л нүүгээл гэж. Ингээм бол 5 дээд сургуулийг дагаад 50,000 оюутан гараа явчихна. Тэгээд энэ залуу гишүүд нэлээ их одоо сая 45 гишүүн залуу гишүүд орсон гэж энэ 16 оны хурал. Энэ гишүүд нэг сэрээд энэ Монгол орны энэ асуудлыг шийдэх юмн дээр нэг нөрөгдлийн байнгын хороо бол энэ дээр нэлээд дуурайд ах шиг зүгээр хүчин хөрөхгүй байх шиг байгаа юм. Дундаас нь юм зөгтгөө, дундаас нь юм цусалдгаа одоо зогсооч. Одоо утаагүй зуух дахиж ярихгүй шүү. Агаарын бохирдлын мэдээллийг хүргэдэг сайтыг байгуулахад 327 сая төгрөг зарцуулсан байна. Мөн сурталчилгаа, хэвлэл мэдээлэл зориулж 2.4 тэрбум төгрөг гэх мэтээр 2-оос 3 ч хүүхдийн цэцэрлэг сургууль барьчих хэмжээний мөнгө элсэн тасгсан ус мэт ууршин алга болжээ. Ийм өргүү зарцуулалт биднийг юунд хүргэснийг баримтаар хүргэе. Утаа өнөөдөр дарга цэрэг хэн нэгний үр хүүхдийг ялгалгүй хортуулж байна. PM 2.5 тоосонцроос үүдэлтэй өвчлөлт хүүхдийн уушигны хатгалгаа өвчин тэргүүлж байна гэсэн 2014 онд одоо тухайн үеийн нэрээр эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийн одоо багш нарын хийсэн ийм судалгаа байгаа. За мөн Улаанбаатар хотын сургуулийн дотоод орчны агаар дахь PM 2.5 тоосонцрын хэмжээ өндөр байгаа нь сурагчдын эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэх хэмжээнд байна гэсэн бас энэ судалгаа байгаа. Энэ 2016 оны нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн эрүүл мэндийн яам нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас хийсэн хамтарсан энэ судалгааны дүн ийм байж байгаа. За мөн сургуулийн сурагчид агаар дахь PM 2.5 тоосонцрын өртөлтөнд өглөө оройн цагаар хичээлдээ одоо ирж очихдоо 9 дахин, сургууль дээрээ 3.3 дахин, гэртээ байх хугацаанд 2 дахин илүү өртөж байна гэсэн энэ судалгаа бол байгаа. Өнгөрсөн хугацаанд улсын хурлын өргөдлийн байнгын хороо бүх дүүрэг хороодод ажилласан. Үнэхээр утааны эсрэг сүүлийн 10 жил зарцуулсан хөрөнгө мөнгө салхинд хийсэн гэдгийг тэд хэлж байна. Үнэхээр утааны эсрэг сүүлийн 10 жил зарцуулсан хөрөнгө мөнгө салхинд хийсэн гэдгийг тэд хэлж байна. Цаашдаа утааны эсрэг мөнгийг хувьдаа завшиж хулгайлдаг байдалд цэг тавьж бодит ажил хийх санал гаргаж байна. Ганцхан хүлээлтэнд гэр хорооллынхаа одоо газраа чөлөөлөөд явах, орон сууцнд орох, эсвэл тэр инженерийн шугам сүлжээ бүтэн орчоод тэр хашаанда хаус бариад тэгээд яндангаа буулгаад дулаалтаа байшинд амьдрах энэ хүлээлт гэр хорооллын иргэдийн маань 80% байна. Өнгөрсөн 7 хоног гэхэд бараг 1000 гаруй хүмүүстэй уулзлаа. Гэр хорооллын дахин төлөвлөлт яасан бэ? Хизээ явах юм бэ? Инженерийн шугам сүлжээ одоо ирээд дуусч гэнэ үгүй юу гэдэгт хариулт байгаад байгаа маа. Тэгэхээр сая ерөнхийлөгчийн тэр илтгэлд дурдж байна л да. Энэ засгийн газар эсвэл одоо байгаа орон сууцуудыг худалдаж авах юм уу? Сүүлийн үеийн бид нэг өргөдлийн байнгын хороо, барилга хотоо байгуулалтын яам, Улаанбаатар хот хөгжлийн банк ингээ гурван уулзалтууд хийхэд жишээлбэл тоосгийн
өөрө санхүүжилт амаргүй байгаа учраас буян тухай хоёрын менежментийн хөгжлийн банк аваад баталгааг нь Улаанбаатар хот гаргаад инженерийн шугам сүлжээд эд бүтцийн барилга хот байгуулалтын яам хариуцаад ингээ явж байгаа ихний тэр жишг байгаа. Яагаад гэвэл ямар нэгэн менежмент хийхгүй бол энэ өөрөө хөдлөхгүй ингээд урагшлахгүй байгаа юм л да. Яг энэ жишгээр одоо байгаа орон сууцны менежментийн энэ хөгжлийн банк юм уу, төрийн банк, энэ арилжааны банкудаа ярьж тохироод аваад тэгээд гэр хорооллын айлуудыг эхнээс нь газрын чөлөөлөд явах асуудлыг маш даруй хиймээр байна. Сүүлийн 8 жилд утааг бууруулахад улсын төсөв цэвэр агаарсан гадаадын зээл тусламжгээд 750 тэрбум төгрөг зарцуулсан. Энэ бол 750 сургууль цэцэрлэг барих хэмжээний мөнгө. Цаашдаа агаарын бохирлыг бууруулах нэрээр дахиад их хэмжээний хөрөнгө мөнгийг үргүй зарцуулчихвээ гэсэн болгоомжлолч байна. За өмнө нь явж ирсэн бидний алдаа болохоор төр аль нэг бүтээгдэхүүнийг аваад ард иргэдэд 100% тараадаг байсан, энийг болиё гэсэн байр суурь. Мэргэжлийн байгууллагууд нь тухайн бүтээгдэхүүн дээр одоо мэргэжлийнхаа дүгнэлтийг гаргах ёстой. Хоёрдугаар санхүүгийн хүйсвэр дээр нь болон баталгаа чанар дээр нь одоо төр хувийн хвшил банк гур хамтраагээд Гүйцэтгэлийн аудитэнд мянганы сорилтын сан ороогүй. Учир нь архивын баримт бичиг нь олдоогүй байна. Агаарын бохирлыг бууруулах ажил 10 гаруй жилийн өмнөөс эхэлсэн учраас нэг бүрчлэн шалгахад хугацаа шаардлагатай юм байна. Гэхдээ хэрэг хизээж хуучрахгүй, хариуцлагыг олон нийт нэгсээр хүндсөөр байх нэ. Одоо нийслэлчүүд нийл зүйлд найдаж байгаа. Ирж яваа цагаагаар аандаа уярч хүтний ирц харж, ерөн цаг ирнэ. Ерөн цаг ирэхэд утаа унаар багч гисэн буурах болов. Зундаа хотоос гарч хорцсон бие уушга жаахан амрааж автдаг. Үндэ Улаанбаатарчууд зундаа агаар сэлхэнд гардаг тулдаа л энэ их утаа тоосыг тисэж өнгөрдөг баха. Тэгвэл одоо хамгийн их найдаж хүлээж байгаа зүйл бол утаагүй шахмал түшээ дулааны үйлдвэрлэл бацааж хэрэг өвөл бүгдээрээ бүтэн болон хагас сутлахтай хям зайцаараа бие биенээ холчлуулгүй бохирдол нь буурсан байхыг л өнөөдөр тэд хүсэж байна. Ер нь олон хүнд хамааралтай асуудлаар хуралдсан хурал зөвлөгөөн дээр дарга нарын гой ганхуу гэрчлэл хөөх гэж гайхмаар тоо урамтаас илүү утаанд 10 гаруй жил дарлагдсан энэ хүмүүс бодтой үрдүн ажил хийхийг шаардаж цөхрөллийнх нь их төвчээр алдагдахад тун ойрхон байгаа гэдгийг Долооног тоймчийн хөтөлбөрөөрөө бид энэ хэсэгтээ сануулж байна. Нийслэлийн агаарын бохирдолд янтангаас гарах утаанаас гадна нийтийн тээвэрт явж байгаа хувьчин тэрэгнүүд маш их нөлөө үзүүлж байдаг. Тэгвэл энэ 7 хоног засгийн газрын хуралдаанаар нийтийн тээвэрт 1200 цахилгаан автобус үйлчилгээнд гаргахыг шийдлээ. 2 хоногийн дараа хаврын тэргүүн сар гарах гэж байна. Цагаан сарын баярын дараахан хурдан морины өвлийн уралдаан болж хүүхэд унлаа бэртлээ, эрхэн зөрчигдлөө, халаг гэж нийтээрээ бухимддаг. Үндэ нийгэм нэг хэсэг шуугаад дараагийн сенсац гарч ирэхэд мартдаг замтай бид. Энд ганцхан баримтыг ишлэл болгон танилцуулъя. 1996-аас 2017 онд болсон хурдан морины уралдааны үеэр 40 хүүхэд амь насаа алджээ. 40 гэр бүл хагцлын ууг шууг амсан. 2016 онд мориноос унж бэртсэн тохиолдол 2199, 2017 онд 2223 бүртгэгджээ. Хүүхдүүдийн 60% нь толгой, 35% нь дээд мөч, харин 13% нь доод мөчний 6% нь чээж нуруундаа гэмтэл авсан байх юм. Эдгээр хүүхдүүдийн хэд нь бүрэн эрүүл саруул болж ирээдүйн амьдралдаа итгэл төгс явахыг хэлэхэд өнөөдөр үнэндээ бэрхээ. За тэгвэл энэ 7 хоногийн засгийн газрын хуралдаанаар өвөл хаврын үйлрэлд хурдан морины уралдааныг хориглох шийдвэрийг гаргалаа. Мөн 2019 оныг эх оронч худалдан авалтыг дэмжих жил болгон зарлсныг аль биесээр мэдгдсэн юм. Монгол Улсын ерөнхий сайдын дэргэд аж үйлдвэрийн бодлогын зөвлөл байгуулагдаж анх дугаар хуралдааны хэлээ. Ерөнхий сайд хэлэхдээ эдийн засгаа төрөлжүүлж, шинэ технологи инновацид суурилсан хөнгөн болон хүнд аж үйлдвэрийн салбаа өргөжүүлэн хөгжүүлж, нэмэн үрдэг шингээсэн бүтээгдэхүүн дотооддоо үйлдвэрлэж, ажилгүйдэл ядуурлыг арилгаж, үйлдвэрлэл өвдсөн орон болохыг зорж байна. Энэ хүрээнд анхаарч ажиллах нэг гол зүйл бол иргэн бүр эх оронч худалдан авалтыг дэмжих хөтөлбөр гэсэн юм а. 3 зүйл ба шүү дээ чинь. Засаг нь байна. Баялаг үйлдвэрлэгч нь нөгөөдөх нь хэрэглэгч буюу ард түмэн тийм ээ. Энэ гурийн л одоо харилцаа хамтын ажиллагаа их чухал байна. Жишээ нь эх оронч худалдан авахчийн жил болгоё гэж одоо та бүхэн маань одоо энэ ажлын төлөвлөгөөний дотор ийдсэн байж. Би сая зандажтай сайд хэллээ. Эх 7 хоногт энэ асуудыг засгийн газрын хуралдаанаар оруулъя гэж. Тэгэхээр одоо худалдан авахч ард иргэд маань та бүхнийг дэмжих ёстой. Засаг төрн маань та бүхнийг дэмжих ёстой. Бие биенийг ойлгож мэдэрч хамтарч ажиллах ёстой. Засгийнхаа бодлого шийдвэрийг хэрэгжүүлэхийн төлөө та бүхэн маань хүч дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Бид та бүхэндээ туслах ёстой. Засаг төрийнхөө бодлого, ажил
эрхэлж байгаа та биднийгээ бас ард түмэн одоо хийсэн юмыг худалдаж авч тийм ээ их орон сэтгэл гаргаж бүх талаар дэмжиж туслах хэрэгтэй. Гадны юм биш дотоодынхаа юмыг авдаг. Тийм сэтгэлийг бий болгомоор байгаа. Ард түмэндээ. Одоо ингээд цагаан сард өгч чинь жишээ. Баахан л одоо урд зүгээс баахан амс гутал авчихсан оронд Монголдо үйлдвэрлэсэн цагаан эдэнээс агуулад Монголдо үйлдвэрлэсэн одоо бараа бүтээгдэхүүн одоо хувц сунраа биеиндээ одоо биелэг болгож өгдөг ч юм уу. Энэ бол өөрөө одоо их орон сэтгэлээд байна. Дээрх хуралдаанаар яригдсан зүйлүүдийг засгийн газрын ээлжид хуралдаанаар оруулж 2019 оныг эх оронч худалдаа авалтыг дэмжих жил болгон зарлалаа. Энэ хүрээнд үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж импортыг бууруулах, ажлын байр нэмэгдүүлэх, төсвийн хөрөнгийн үр ашгийг сайжруулах зорилготой ажлуудыг үе шаттайгаар хийх юм а. Хамгийн ихний ажил бол засгийн газар байгууллага аж ахуй нэгжирэгдэд дотооддоо үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн үйлчилгээг худалдаа авч хэрэглэхийг уриалгах явдал гэж байлаа. Үндэсний үйлдвэрлэл хөгжиж ажлын байр бий болно. Ажлын байр бий болж байж ажилгүйд ядуурлын асуудал шийдэгдэнэ. 2017 оны байдлаар Монгол улсын хэмжээнд улсын төсвийн хөрөнгөөр 1.3 их 80 төгрөгийн бараа ажил үйлчилгээ худалдаа авсан байна. Үүний дөнгөж 4% нь буюу 47.1 тэрбум төгрөгийг л дотоодын үйлдвэрлэгчдээс худалдаа авалт хийсэн байгаа нь маш бага үзүүлэлт байна. Тэгэхээр улсын хэмжээнд төрийн бүхэл байгууллагууд дээр одоо ахуй хэрэглээнээс өдөр тутмын хэрэглээнээс ахуулаад болцоотой бүх төвшөнд дотоодын үйлдвэрлэгчдээ дэмжих ийм бодлогыг баримтлах нь зүйтэй гэж энэ уриалга гарч байгаа. Амун төрийн төдийгүй нийт аж ахуй нэгж нийт байгууллагууд иргэддээ эх орон худалдаа авалтыг дэмжих уриалга гаргаж байна. Түүнчлэн эх орон худалдаа авалт хийхэд төрийн байгууллагууд чухал хувь нэмэр оруулах учиртай. Баримтаас харвал 2017 онд улс орон нутгийн төсөв гадаадын зээл тусламжийн өрөнгөөр 1.2 их 80 төгрөгийн бараа ажил үйлчилгээ худалдаа авахар төлөвлөж 1.1 их 80 төгрөгийн өртөгтэй гэрээ байгуулан 93.1 тэрбум төгрөгийн хэмнэлттэй гарчээ. За үүнээс төсвийн 22 ерөнхийлөн захирагч дотоодод үйлдвэрсэн 12 төрлийн бараанаас 47 тэрбум гаруй төгрөгийн худалдаа авалт хийсэн байгаа юм. Энэ нь нийт худалдаа авалтын 4%-ийг эзэлж байгаа нь чамлалтай үзүүлэлт юм а. Монгол улсынхаа хөрсөн дээр ургасан гурил будаа төмс үндэсний үйлдвэрлэл Монгол хүний биед илүү тохиромжтой шингэцтэй байдгийг шинжлэх ухаанаар батлагдсан зүйлээ. Гений хувьч гэсэн, генетикийн хувьч гэсэн тэр байгаль орчинд цаг уур нөхцөлтөөгөө дасан зохицсон үндэсний бүтээгдэхүүн, үндэсний үйлдвэрлэгчдийн бүтээгдэхүүнээ хэрэглэж худалдаа авч заншихыг нийт иргэд аж ахуй нэгж байгууллагуудаа уриалж байгаа. Хилээр нэвтэрч байгаа нийт барааны зөвхөн 3.3%-ыг эрдэнэтгийн тоног төхөөрөмжөөр за үлдсэнийг нь бичлэн буюу ачааг нь буулгуулж шалгаж байна. Хэдийгээр уул уурхайн бүтээгдэхүүний ажилтны явцыг камераар хяндагч ачааг хил дээр буулгаж шалгах боломжгүй байдаг байна. За өөрөөр хэлбэл уул уурхайн бүтээгдэхүүний дор бараа нууж хууль бусаар гаргаж байгааг илрүүлж чаддаггүй гэсэн үг юм. За тиймээс засгийн газар экспортын гол боомтуудад олон улсын шаардлагад нийцсэн орчин үеийн дэвшилтэд тоноглол төхөөрөмж бүхий лаборатори байгуулахаар шийдвэрлэлээ. Экспортын гол боомтуудыг хөгжүүлснээр экспортоор гарч байгаа нүүрс зэсийн бажмал зэрэг ашигт малтмал бусад бүтээгдэхүүний чанар агуулга тоог хэмжээг тээврийн хэрэгсэл бүрээр нь тодорхойлж татварыг бүрэн ногдуулах юм а. Монголын уул уурхайн баялаг ашигт малтмал бол 6 боомтоор гарч байгаа. Тэгэхээр энэ боомттой гарч байгаатай холбогдуулаад хэд хэдэн асуудал байдаг. Нэгдүгээрт нь гарч байгаа эрдэс баялагын сорьцын асуудлууд тодорхойгүй байдаг. Одоо сайн чанарын нүүрс гаргачаад үнийг одоо чанар муутай нүүрс гаргасан маягаар бичдэг. Калорийн хэмжээнүүд дээр одоо зөрүүтэй мэдээлдэг ийм зүйл байна. За тэгэхээр өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар энэ авто тээврийн хэрэгсэл болгон дээрээс одоо сорьц авдаг, тэрүүн дээр үндэслэж одоо дотроо авдаг ийм зүйлийг бол оруулж ирж өгч байгаа. За хоёрдугаарт нь хилээр гарч байгаа одоо автомашины одоо ачаа тээврийн хэрэгслийг одоо бүртгэдэг, хяндаг ийм цахим тогтолцоог бол бүрдүүлэх чиглэлээр одоо мөн холбогдох шийдвэрийг гаргалаа. За гуравдугаарт нь одоо ашигт малтмал гарч байгаа дээр 6 боомт дээр нийтдээ одоо эрдэнэтгийн тоног төхөөрөмжүүдийг суйрлуулах, камержуулах
нэгдсэн мэдээллийн нэг системийг одоо бий болгож хяналтыг бий болгох ийм асуудлыг мөн ялгаагүй одоо тогтоол дээр суулгаж өглөө та бүгд мэдж байгаа. Улсын төсөв дээр бол холбогдох хөрөнгийн тавьсан. За үүнээс гадна гадаадын зээл тусламжийн одоо хэрэгжүүлэх төслүүд дээр энэ мөн яригдаад одоо явж байгаа. Нийтийн тээврийн парк шинжилгээ ажлыг эрчимжүүлэх шаардлагатай байгаа юм а. Манайд ашиглаж байгаа нийтийн тээврийн 80 гаруй хувь нь 10-аас дээш жил ашигласан байдаг. Энэ бол агаарын бохирдолд сөргөөр нөлөөлж байгаа нэг асуудал. Тиймээс засгийн газар байгаль орчинд ээлтэй нэгдсэн ухаалаг систем бүхий нийтийн тээврийг хөгжүүлэх төслийн хүрээнд нийтийн тээврийн үйлчилгээнд 1200 хүүхэд тээвэрлэх зориулалтаар 250 цахилгаан автобус нэвтрүүлэхийг дэмжлээ. Энэ хүрээнд 7 дэд систем бүхий ухаалаг систем хөгжүүлж нэгдсэн удирдлагын төв, олон улсын стандартад нийцсэн 4 автобаз байгуулан зорчигч тээврийн нэгтгэл баазуудыг шинжилгээр төлөвлөжээ. За бид хөтөлбөрийнхөө эхний хэсэгт улс эх оронд болсон онцлог үйл явдлыг томилон үргэлээ. 7 хоног томчин хөтөлбөр олон улсад анхаарал татсан үйл явдлын томьёор үргэлжилж байна. За орой минь дөрвийн үзэгчдээ энэ 7 хоногт Венесуэлд болж байгаа үйл явдал, улс төрийн хямрал, за тэнд нүүрүүлсэн давхар засаглал дэлхийн нийтийн анхаарлыг нэлээдгүй татж байна. За яг одоогийн байдлаар Венесуэл улсад үйл явдал хэрхэн яаж өрнөж байна гэвэл өнөөгийн ерөнхийлөгч Николас Мадуро улс орондоо энэ ондоо багтааж хугацаанаас өмнө парламентын сонгуул явуулах ийм шийдэлд хүрч явах шиг байна. За мэдээ зэрэг энэ бол улс оронд нүүрэлсэн улс төрийн хямралын одоо шахалтанд автж байгаагийн нэг хэлбэрээ гэж хэлчихэд бол болох юм байгаа юм. За Америкийн нэгдсэн улс төргүүтэй өрөндийн орнууд, за мөн Латин Америкийн улс орнууд бол сөрөг хүчний удирдагч Хуан Гуайдаг бол төрийн тэргүүний үүрэг гүйцэтгэгчдээр хүлээн зөвшөөрсөн. За энэ утгаар бол ер нь Николас Мадурогийн хувьд бол маш ихээр дээрээсээ бол дарамт шахалт бол ирж байна. За Николас Мадуро бол улс орондоо бол ерөнхийлөгчийн сонгуул дахин явуулах бол хүсэлгүй байгаа нь бол тодорхой байгаа. Ийм учраас энэ хүн ер нь эцэстээ улс орондоо хугацаанаас өмнө парламентын сонгуул явуулъя гэсэн ийм шийдэлд хүрч явах шиг байна. За ерөнхийдөө бол яг одоо Венесуэл улс чухам юу болж байна? Улс төр эдийн засгийн байдал ямар ч төвшөнд байна гэдгийг ярих юм бол үндсэндээ Венесуэл улсад бол сөрөг хүчнийхний эсрэг гүйцэл маш их байна. За дээрээс Николас Мадуро ерөнхийлөгчийг дэмжигчдийн жагсаал цуглаан бас маш их болж байна. За Венесуэл улсын зэвсэг жүжин бол Николас Мадурогийн талд гэдгээ бол нэг бус удаа дахин илэрхийлж байгаа. Гэхдээ бас хамгийн сүүлд гарсан мэдээгээр бол Венесуэл улсын агаарын нисэх хүчний удирдагчдын нэг нь бол ер нь Николас Мадурогийн одоо эсрэг за сөрөг хүчний удирдагч Хуан Гуайдог дэмжнэ гэдгээ илэрхийлсэн ийм мэдээлэл хийсэн явдал ер нь эцсийн эцэст ер нь энэ Венесуэлийн зэвсэг түвшнийхэн хэний талд байх вэ гэдэг энэ асуудал бол нэлээдгүй их анхаарал хандуулахад хүргэж байна. За бид бүхэн мэднэ ер нь өмнөх одоо удирдагч Уго Чавес бол зэвсэг түвшний гаралтай хүн, генерал байсан хүн. Ийм үеэс Уго Чавесыг бол зэвсэг түвшнийхэн маш ихээр дэмждэг байсан. За энэ хүний одоо засаг захиргааны үед бол энэ зэвсэг түвшнээс гарсан төрсөн генералууд бол ер нь төрийн нэлээд дээд одоо албан тушаалуудад бүгдээрээ ихэнх нь очсон байдаг. За одоогийн Николас Мадурогийн засаглалын үед ч гэсэн ер нь зэвсэг түвшнээс төрсөн генералууд одоо энэ дээд түвшний засгийн эрх барих хэмжээний одоо албан тушаалуудад маш ихээр байна гэдэг нь бол тодорхой байгаа юм. Ийм учраас бол одоогийн байдлаар Венесуэлийн зэвсэг түвшин бол ерөнхийлөгч Николас Мадурог бол дэмжсэн хэвээр байгаа. За өнөөдөр бас Европын холбооноос Николас Мадурод тавьсан тулгын шаардлагын хугацаа дуусж байгаа. За Европын холбоо юу гэсэн бэ гэвэл улс орондоо сонгуул явуулаа. Сонгуул явахдаа энэ хугацааг бол ерөөсөө 8 хоногийн хугацаа өгсөн. За энэ 8 хоногийн хугацаа нь бол өнөөдөр улс орнд дуусж байгаа. Хэрвээ одоо энэ хугацаанд Николас Мадуро сонгуул зарлахгүй бол, товлохгүй бол Европын холбоо сөрөг хүчний удирдагч Хуан Гуайдаг бол төрийн тэргүүний үүрэг гүйцэтгэгчдээр хүлээн зөвшөөрөн шүү гэсэн ийм тулгын шаардлага тавьсан. За магадгүй Николас Мадурогийн хугацаанаас өмнө сонгуулийг явуулах шийдвэр бол энэ Европын холбооны зүгээс тавьсан тулгын шаардлагатай бас холбоотой байж болох юм. За яг одоогийн байдлаар бол Венесуэлийн парламентод бол сөрөг хүчин олонх байгаа. 2015 онд өмнөх одоо парламентын сонгуулийн үеэр бол сөрөг хүчин олонх болж чадсан
ийм үйл явдал байдаг. За энэний дараагаар бол Николас Мадуро үндсэн хуулийн ассамбле гэдэг нэг одоо парламентын дээд байгууллагыг бол бий болгосон байдаг. Энэ байгууллага бол мэдээж хэрэг ерөнхийлөгчийн дэмждэг ийм байгууллага. За энэ ерөнхийлөгч одоо үндсэн хуулийн ассамблед бол Николас Мадурогийн тал бол олон байдаг юм аа. Ийм учраас ер нь засгийн газрыг солих, шинэ засгийн газар одоо бүрэлдүүлэх энэ одоо парламентын гишүүдийн сөрөг хүчний гишүүдийн шийдвэрийг бол энэ үндсэн хуулийн ассамбле бол тухай бүрт нь няцааж байсан ийм түүхэл байдаг. Гэхдээ одоо нэгэн тал одоо Венесуэл улсын үндсэн хуулинд хэрвээ улс орон ерөнхийлөгчгүй байх тохиолдолд үндэсний ассамблеийн дарга бол одоо төрийн дөрвүүний үүргийг давхар гүйцэтгэгчийг давхар гүйцэтгээд явна гэсэн ийм заалт байгаа учраас одоо энэ Хуан Гуайдо бол өөрийгөө бол төрийн дөрвүүний үүрэг гүйцэтгэгчдээр зарласан байгаа. За Венесуэл улсын эргэн тойрондох нөхцөл байдал бол бас нэлээдгүй хямралтай нөхцөл байдал бий болчиход байгаа. Латин Америкийн орнууд бол шинээр одоо өөрийгөө төрийн дөрвүүнгээ зарлчаад байгаа Хуан Гуайдог бүгдээрээ дэмжинэ гэсэн ийм байдалтай байгаа. За ер нь улс орны нөхцөл байдал цаашид хүндрээд за магадгүй иргэний дайн дэгдэх ийм аюул бий юу бол бас энд байгаа. Гэхдээ мэдээж хэрэг энэ дээр бол бас асуудал нэлээд жоохон сунжирч болох ийм хандлага бол байдаг. За энэ 7 хоногт дэлхийд дахинд өрнсөн бас нэг өөр үйл явдлаг бол энэ 7 хоногийн дундуур Бээжин хотноо одоо цөмийн зэвсэгтэй 5 гүрэн гэж байдаг. Дэлхий дээр Орос улс, Их Британи, Хятад, Америкийн нэгдсэн улс, Франц гэсэн 5 улс. За энэ 5 улс бол нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын гишүүн 5 орн байж байдаг. Эдгээр одоо цөмийн зэвсэгтэй 5 гүрний төлөөлөгчтэй уулзалт бол манай урд төрш бүгд Хятад улсын нийслэл Бээжин хотод болж өнгөрсөн. За энэ уулзалтаар бол ер нь цөмийн зэвсэгт хяналт тавих асуудлыг хэлцэж ярилцсан байгаа. За тэр дотроо бол Америкийн нэгдсэн улс ойрын болон дунд зайны тусгалтай пуужингийн гэрээнээс гарах болсонтой холбогдуулаад энэ 5 гүрний төлөөлөгчд уулзах зайлшгүй шаардлага бий боллоо гэдгийг бол дэлхийд дахин анхааруулсан тухай үедээ бол хэлж байсан. За ямар ч байсан уулзалт бол 2 хоног үргэлжилсэн. Үргэлжлэхдээ бол ерөөсөө хаалттай болж өнгөрч байсан. За ингээд уулзалтын төгсгөл үед нь бол уулзалтад оролцогчид хэвлэл мэдээллийнхэнтэй харилцаж за уулзалтын талаар байр сууриа бол илэрхийлж байсан. За Орос Америкийн хооронд бол энэ үеэр бас энэ Америкийн нэгдсэн улс энэ пуужингийн гэрээнээс гарах болсонтой холбогдуулаад Америкийн талтай яриа хэлцээ хийсэн. За энэ яриа хэлцээ бол үндсэндээ нэг үр дүн төрөлгүйгээр өндөрсөн байдаг. За ер нь бол энэ цөмийн зэвсэгтэй 5 гүрний уулзалт бол нэлээд хүнд байдалд явагдсан. За Оросын холбооны улс болон өрөндийн орон хооронд бол харилцан итгэлцэл байхгүй байгаа нь байдлыг бол улам хөндрүүлж байсан. Ийм дүр зураг бол харагдж байгаа. Хин харилцан ойлголцолд хүрч чадахгүй байсан гэсэн ийм зүйл бол ажиглагдж байсан. Гэхдээ энэ 5 гүрэн хооронд бол ер нь харилцан холбоо тогтоох ямар нэг хэлбэрийн одоо уулзалтууд шаардлагатай байна гэдгийг бол энэ Бээжин хотын уулзалтад оролцогчдын энэ уулзалт бол бас нэг талаасаа бол илтгэн харуулж байлаа. За ямар ч байсан уулзалт бол дүнгийн хамтарсан мэдэгдэлгүйгээр дууссан. За яг дэлхий дээр бол албан ёсоор цөмийн зэвсэгтэйг тооцогддог 5 гүрэн байдаг. За энэ нь бол Орос улбаны улс, Америкийн нэгдсэн улс, Их Британи, Франц, Хятад гэсэн 5 гүрэн байдаг. За жишээлбэл Орос улбаны улсад гэхэд л нэг 13,000 гаруй цөмийн зэвсэг байна. Хятад улсад нэг 240 ширхэг цөмийн зэвсэг байдаг юм байна. Америкийн нэгдсэн улсад нэг 9,400 ширхэг гэж байгаа. За Францд бол нэг 300. За Их Британи улсад бол нэг 185 цөмийн зэвсэг байна гэсэн ийм тоо баримт бол байдаг юм байна. Гэхдээ бол ер нь нэгдсэн үндэсний байгууллага бол 1970 онд шиг санагдж байна. Тогтоол баталж байсан. За энэ тэр тогтоолыг баталснаас хойш хугацаанд цөмийн туршилт хийсэн гүрнүүдийг бол цөмийн зэвсэгтэй гүрэн гэж тооцохгүй гэсэн зүйл заалт орсон байдаг. За ингээд энэ тогтоолыг батлахын өмнөх хамгийн сүүлд одоо цөмийн зэвсэг туршсан орн нь бол бүгд Хятадаар тус болж ингээд одоо дэлхийд дахинд бол цөмийн зэвсэгтэй гэдгээр албан ёсоор тооцогддог 5 гүрэн болж байсан. Гэтэл тэр цаг хугацаанаас хойш бол одоо
Израиль гэж нэг цөмийн зэвсэгтэй орн байна. За Пакистан гэж байна, Энэтхэг гэж байна. Умард Солонгос гээд цөмийн зэвсэгтэй орнуудын тоо бол маш ихээр нэмэгдсэн. За жишээлбэл Энэтхэг гэхэд нэг 60 тонны цөмийн зэвсэгтэй байна гэж байна. За Пакистан гэхэд мөн адилхан нэг 60 орчим тонны цөмийн зэвсэг байна. Израильд бол нэг 80 байна. За умард Солонгосдод яг хичнээн цөмийн зэвсэгтэй вэ гэдэг албан ёсны тоо бол байдгүй. За ер нь таамаг маягаар ярихад бол нэг 10 цөмийн зэвсэгтэй гэж байдаг. Гэхдээ энэ бол албан бус тоо баримт байдаг юм аа. За энэ 7 хоног дэлхийд дахинд анхаарал татсан үйл явдлууд эдгээр байгаамаа. Хөтөлбөрийн төгсгөл уламжлалын ёсоор шинэ 7 хоног буюу хаврын тэргуун сарын эхний өдрүүдэд тэнгэр ангаа ямар огтхой урьдчилсан мэдээллийг үзүүлэхээр бэлтгэлээ. За энэ сарын 3-нд нутгийн зүүн өмнөд хэсгээр, харин 5-нд баруун аймагуудын нутгийн хойд хэсэг, төвийн аймагуудын нутгийн баруун хэсгээр, 6-нд баруун аймагуудын нутаг, за төвийн аймагуудын нутгийн баруун хэсгээр бага зэрэг цас орно. Салхи 2-3-нд говь тал хээрийн нутгаар секундэд 12-оос 14 м/сек, 5 тэнхэнх нутгаар 6-нд нутгийн баруун хагас төр зуур секундэд 16-аас 18 м/сек хүрч ширүүс засан болон шорон шуурга шуурна. Иймд хөдөө гадаа явж толголт хийхдээ өмсөж цөх хувцас, унаа тэрхнийхээ бүрэн бүтэн байдал, бага насны хүүхдээ ганцаарнг нь орхихгүй, малд явуулах зэргээр амьд үүсэн үйл хийхгүй, цагаарын урьдчилсан мэдээллийг харж сонсож холын замд гарахыг зөвлөж байна. Одоо та бүхэн цагаарын урьдчилсан мэдээллийг хүлээн авч үзнэ. Бид та бүхэнд улиран одож байгаа шороо нохоо жилийнхаа Монголын мэдээ сувгаас бэлтгээ явуулдаг 7 хоног тоймчин хөтөлбөрийн отхон дугаарыг үзүүллээ. Айлчлан ирж байгаа шороон гахаан жилдээ бүгдээрээ эрүүлийн гэлэг бүтэн эд хөрөн гидэ унтаагаар элбэг дэлбэг ив найртай их бүтээн байгуулалтыг дагуулсан сайхан жил гарах болтугай. Та бүхэн сар шиндээ сайхан шинлээрэй.